Хөй ихнэр. 9900 төгрөгөөр нэг сар сүлжээндээ хязгааргүй ярина гинүү. Тэгэд одоо би чам руу, аав руу, ээж руу, хүүхдүүд рүү, найзууд руугаа бүтэн сарын турш хязгааргүй яриад байхад 9900 төгрөгөөр төлөх юм уу? Аа. Дараа төлбөрт багц байж, нэг жил нэмэлт хэрэглээгээ хийж болно гэж хэлэхэд байна та тэгэхэр. Аа. За, бол. Тим багц байх ямар ч боломж байхгүй. Одоо ч гэдэгт нэртэйгэр нь аргачаагаард манай галт тогоонд хоол хийж байна гэж хэлчихэж. Хосолсон төлбөрт хайбрид 9900 багц. Сүлжээндээ яриа хязгааргүй. Хайбрид 19900 багц. Сүлжээндээ яриа мессеж хязгааргүй. Бус сүлжээнд 100 минут ярина. Удахгүй утсаа лизингээр авна гэж боддоо. Мобикон.